И за тавай. Бай бача. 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 Йоо. За минь сайн байцгаана уу, тэгэхээр би яг одоо Rio Tinto-гийн парк дээр буюу яг ийм цэцэрлэг шин цэцэрлэг түрээлэн дээр ирсэн байна. Тэгээд энэ удаагийн бичлэгээр би юу хийх вэ гэхээр өөрийнхөө багадаа маш их бүр ингээд зуртаар гарах болгонд нь өдөр болгон үздэг байсан хүүхэлдэйн кино буюу бид бүхний сайн мэдэх McQueen машиныг unboxing гэх тэр McQueen машина хэр хурдан байна вэ гэдгийг шалгах байгаа. Тий, одоо миний McQueen машин энд байгаа байхгүй, одоо харж байна уу? Oh yeah, lightning's ready. I'm American made, but like Chevrolet. My mama taught me wrong from right. I was born in the South. Sometimes I have a big mouth when I see something that I don't like. I gotta say it. Энэ бүр ориг McQueen, энэ хараа. Ориг наран хийцээс авсан юм. Яг хоо бусад хүмүүс iPhone 17 unbox хийгээд байлаа. 이거 뭐야? 왜? Би энэ McQueen unbox хийж заяа. Шууд газар дээр нь хуснаа одоо ингэ. Оо. Энэ чинь ингээд тоолорчдөг юм байна. Байж байгаарай. Оо. McQueen, Lightning McQueen. Бүх урд. Энэ гэтээ бүр арай өөр хийцэлтэй байгаа даа, энэ харж байна. Уралдааны бүр юм GRC Global Racer Cup гэдэг тийм тэмцээний хэмжээнд. За, байж, хогийг хайчаад ирээ зөө. Чи нана байж. Камер битгий даг. Буцаагаад охин шүү. За, тэгэхээр энэ бол яг skate ний хэсэг байгаа даа байхгүй юу? Тэгээ skate ний хэсэг дээр яг уруу байгаа болохоор энэ машиныг туршиж үзэх байхгүй юу? Энэ McQueen-ийг би бол баг багтаа яг ийм McQueen машин шиг том машинтай болохыг мөрөөдсөн чинь ийм машин байдгүй юм байлээ. Ядаж ийм машинтай болоод. За, тэгэхээр яг одоо McQueen машина явуулах зам хайсан чинь ганц энд л олдож чинь. Тэгэхгүй бол тэр цаана бол баахан яг skateboard оор явж байгаа хүүхдүүд их байна. Тэгээд тэднийг бас хүндлэх хэрэгтэй. Тийм болохоор энд skateboard оор явахгүй байгаа дээр нь энийг одоо онхолдохгүйгээр хэр хурдан чи тэр захаас за ч тэр бандыг эхлээд за за тэнд бол яг нэг тэгэж явж байгаа байхгүй, одоо машин харин яаж явах вэ, харцгаая, тоглоом машин. За, явсаа яана, онхолдохгүй дээ, хайрын дөнгөж шинээр нь ав. За за, амжилттайгаар онхолтлоо гэдэг байхгүй яана. McQueen минь гайгүй, царай зүс яана. А, гайгүй байна. Always okay. А. За, одоо энэ бол ингээд тестлээд бол угаасаа явах юм байна. Тэгэхээр зүгээр нэг жирийн бичлэг хийхээс гадна энд энэ хаваар явцгаая. Энэ хаваар яг юу вэ? Сонин саячин газрууд юу вэ? Тэрүүгээр танилцъя. А, юу? Skill ээ. За, харъя. Яг өөрийнхөө skill ийг нэг хүүхэд харуул харъя. Явж гин. За. Явсан. Фүү. Фүү ёо. Өө, за. За. Гайхалтай. Аймар. Зүгээр ярих ч юм биш. Би бол унчих юм байна. Тэгэхээр нэг хүүхэд skateboard өглөө. Гэхдээ энэ бол бүр юм бариултай. Тэгэхгүй бол яг тэр цаана байгаа ийм skateboard тай бол би угаасаа өхөн. Тийм болохоор эхний ээлжинд ийм skateboard оор ядаж энэ шатны ууруу явж үзцгээе бүндөө. За, холдож байгаа. Энэ бол бүр амар skill тэй юм байна уу? Түрүүн бүр үсэрч мүсрэ. Би бол үсрэн гэж угаасаа худлаа. Оо ёо, байж байгаа ёо. За, байж. Ямар амар юм бэ? Ядаж бууч бол миний эхний ээлж. Ядаж надаас жоохон хүүхдүүд тэнд бол бүр skateboard оор сурцсан юм байна. Яаж аль хөл нь хаана байдаг юм бэ? Энэ хөл нь. А, урдаа. А, за. Яа яа, юу ёо. Энэ бүтгэхгүй байна яа. Амар юм байна. Гэхдээ чадах хэрэгтэй. Тэгэхгүй бол миний аура хасах болоод байна гэдэг. Энэ хүүхдүүд чи аура гэдэг болсон байлээ шүү дээ. Хасах аура яасан яасан гэлээ, нэмэх аура. Одоо миний аура бол одоогоор нэг хасах мянганы ауратай л байна. За, тэгээд. Яа, ёо ёо, бурхан минь. За, ингээд хасах мянгаас хасах 100 мянга руу орлоо миний аура. Тэр бол бүр нэмэх 100 мянга байгаа хөө, тэр хараа. Аймар. Аймар. За, зүгээр өөр газар очив. Тэгэхээр энд нэг амар авьяастай хүүхэд байна. Би бол нэг үгийг хэлж чаддгүй байхгүй. Одоо та нар сонсгоо л доо. Ийм хүүхдээс гарахааргүй бол одоо надаас бол яла яла гинэ. За за чи Яла яла гинэ. амар авьяастай хүүхэд байна. Дуу оруулагч болох юм аа хайшаа энэ хүүхэд одоо. Аа гүү гинэ. Тэгэхээр Үй бай, энэ яагаад тойслоод байгаа бэ? Why are you running? Why are you running? Тэгэхээр бид нэр цэцэрлэг түрээлэндээ их байгаад байна. Би яг нэг бичлэгээ гоё дуусгах гээд байгаа ч гэсэн яг нэг юм дуусгах шалтгаан нь олж ирэхгүй байна. Тэгээд амар шинэ юмнуудтай танилцж чинь. Энийг яг гоё тайлбарлаад өгөх хүүхэд байна. Энэ. Энэ юу? Ус уудгаа. За яа яа. Усан ориглоор юм уу юу юм бэ? Ялээ та. А. За энэ бол эвгүй байна. Энд чинээс ус уuna гэдэг байгаа тий. Өө за за. Оо. Ингэж юу? Гэж та. Яаж юу? Гардгүй. Яаж? За гарч байгаа юм байна. Чанга дараа. За байж тэгвэл. Аа ёо. Ёо. За энэтэй бол дахиж уулзах хэрэггүй юм байна. Болий. Өөр газар руу явъя. За баярлалаа амжилт хүсье. За баярлалаа. За тэгэхээр би энд идэ гэж бодоод хоёр бебето авцсан байсан. Тэгээд камерамендээ нэг нь тэгээд өөртөө нэг нь авцсан байсан ч гэсэн энийг өөртөө идэхэргүй болцсон. Яагаад тэгэхээр энэ хоёр бебетог би яаж шийдсэн бэ гэхээр одоо энд байгаа хүүхдүүдээс одоо асуулт асуунаа. Тэр асуултанд амжилттай хариулсан хүмүүст нь энийг өгөн заяа. Тэгээд угаасаа нэг хоёр хүүхдэд өгөхөд та нар өөрсдөө хоорондоо хуваагаад идчихвэл үү те. Энэ бол бебетогийн юм хоёр төрлийн чихэр байна. Та нараас асуух асуулт одоо уцтай байна уу? Уцтай явж байгаа хүүхэд байна уу? Аа ой ой. Асуулт асууж ирсэн шууд дундаас бас надаас асуулт асуу. За байж. Хончин лого гэдэг YouTube сувг мэдэх үү? Миний бүр хамгийн яг Аа. Subscribe дарсан уу? даасан. Би даасан. За тэгвэл харъя. Би бол даасан. Уцтай шалгуулаа. За уцтай subscribe дарсан нь шууд найш найш камер камерамен шууд энэ утсын шалгав. Аа subscribe дарсан байна. Энэ хар та. За. Тэгэхээр маа. Ингээд та нар бөөндөө явж байгаа үстэй. Үгүй юу? Үгүй. Тэгвэл бөөндөө байгаа дээр энийг гоё хуваагаад идчих заяа. Тэгэхгүй тэгээ нэг хүн ганцаараа ингээд идэхээр та нарын шүдэнд муу штэ. Тэ. Хаяадаа нэг аваад ид. За, дундаа ингээд та нар ингээд хуваагаад идчих заяа. Уусаа задлж байна. Энэ бичлэгийг үзэж байгаа хүүхдүүд тандад хэлэх үг байна уу та нарт? Бөөндөө. Тэг камер руу харж байгаа. Камер тэнд байна. Камер руу хар. Ам бэ. За. Бла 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 бла. Хоп бла бла бла. За энэ хүүхдээ орчуулга бол ерөнхийдөө за ингээд гоё байна ингээд цэцэрлэг түрээлэн дээрээрээ бас subscribe дараарай л гэх шиг боллоо доо та. За за тэгээд өөр газар явъя дээ. Аа за. Өө байж яваарай. За суучлаа штэ. За. И за тавай. Ай бача. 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 Йоо. Йоо. Э бурхан тэнгэр. Хом мама биднээс суух гэж. Йоо. Э бурхан минь. Пэ. Йоо. Үхэх гэж байна. За тэгэхээр өнөөдрийн бичлэг ингээд энэ хүрээ дуусах гэж байна. Тэгээд өнөөдөр шинэ Маквен аваад тэрийг явуулж үзлээ. Тэгээд бас энэ хаваар хүүхдүүдтэй нэг багсаг тоглолоо. Тэгээд энэ удаагийн бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дарахаа битгий мартаарай. Тэгээд дараа дараагийн бичлэгүүдээр уулзцаа. Баяртай. Одоо дахиад нэг үзэх үү?